эдийн засгийн хөгжлийн чиг хандлага тодорхойлох шийдвэрийг судалгаа шинжилгээнд үндэслэн гаргадаг жишгээр Улаанбаатар хотод анхууд нийслэлийн бодлогын судалгаа шинжилгээний төвийг байгуулсан. Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийн 49-1-д нийслэл хотын хөгжлийн төвх хэтийн төлөв хотжилт хот байгуулалт хүн ам хүрээлэн байгаа шинийг тулгамдаж асуудлыг судлах чиг үүрэг бүх судалгаа шинжилгээний төв нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн дэргэд ажиллана гэж хэлсэн байдаг. Энэ хүрээний дагуу Улаанбаатар хот анхудаа бодлогын судалгаа шинжилгээний төвтэй боллоо. Энэ судалгааны төв дээр бол дандаа эрдэмтдүү юу судлаачч тэгээ шинжээч нар ажиллаж байгаа. А бус өөрөлдөл ингээ төрийн захиргааны байгууллагын дэргэд байгаа судалгааны төвүүдээр бол дандаа төрийн албан агчид нар ажиллаж байгаа байхгүй. Тэр хүмүүс бол ингээ өөр нэгэн ажлын байрны тодорхойлттой. Яг тэр тодорхойлтор хүлээсэн чиг үүргийнхээ өрөөнд ажиллаа хийдэг ийм хүмүүс гэсэн үг. Тэгэхээр энэ think tank буюу нийслэлийн зэрэг дарганы дэргэд ажиллах чинь удирдлагын багийн дэргэд ажиллаж байгаа энэ судалгааны төв онцлог нь юу энд ажиллаж байгаа хүмүүс бол ер нь бол дандаа эрдэмтэд судлаач нар гэсэн үг. Тэгэхээр бид нэр хотын удирдлагын гаргах шийдвэрт өөрөөр хэлбэл тодорхой хэмжээгээр тусалцаа үзүүлнэ. Тэр нь ямар ажил хийх юм бэ гэхдээ зэрэг илүү тухайн асуудал бүр дээр шийдвэр гаргах гэж байгаа асуудал бүр дээр нь тийм шинжлэх ухааны үндэслэлтэй судалгаа хийж өгч тэгээ шийдвэрийн төслүүдийг одоо хотын удирдлагын баг дуу хотын даргад санал болгоно. Тэгвэл мэдээж бид нэр тэрэн дээр бол алах муу хин өөрөөр хэлбэл судалгааны ажлаа хийхдээ ямар дэс дараалал хийх үүн төргээд одоо өөрөөр хэлбэл үйл ажиллагааны үндэслэлийг гэхээр арай өөр арга байлаа. Үйл ажиллагааны гормуу байна. А гэхдээ өнгөрсөн 30 жил бид нар асуудлыг одоо яаж хардаг ханддаг байсан гэхдээ зэрэг илүү тийм одоо юу гэдэг асуудал дагуур үр дагавраар нь баримжаалсан одоо тийм гал унтраах асуудлыг нэг төр хугацаанд гэсэн намжах маягаар асуудалд хандаж тэгж шийдвэр гаргадаг байсан нь өөрөөр хэлбэл санхүүгийн хэрэгтэй тиймэрхүү шийдвэр гаргадаг байсан нь өнөөдөр магад энэ олон одоо асуудлуудыг хотод үүсгэсэн байх магадлалтай. Нийслэлийн бодлогын судалгаа шинжилгээний төв нь Улаанбаатар хотын нийгэм, эдийн засгийн хөгжлийг судалж, ирээдүйн чиг хандлагыг тодорхойлох төдий хийсэн дүн шинжилгээнд дээрээ үндэслэн Улаанбаатар хот өөрийн бие даасан эдийн засгийн хэлбэрээ тодорхойлох учиртайг нийслэлийн засаг даргад хотын захирагч Сумья Базар онцоллоо. Гэн судалгааны хүрээлэн буюу бодлогын судалгааны институт анх одоо засаг дарга анх удаа штэ дэрэгдээ think tank одоо байгуулаад гөр Улаанбаатар хотын салбар салбар чиглэл чиглэл за мөн дүүргүүдийн нийгмийн эдийн засгийн судалгааг тооцоолтор гаргаж байгаа. За энд бол яг мэрэгжлийн өндөр түвшинд бэлтгэгдсэн одоо боловсруу өчин. А дээр дэд сургуулиудын одоо судалгааны одоо багууд. Тэр нь Монгол улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургууль, хөдөөж хөө бол боловсруулалтын их сургууль гэсэн. Төрийн үндсэн уламжлалт одоо явж ирсэн сургуулиудын судалгааны одоо шинэ хамтарч одоо бас гэж ажиллаж Улаанбаатар хотод тулгумж байгаа асуудлуудыг чиглэл чиглэлээр нь одоо салбар салбараар нь гаргаж байгаа. Судалгаан дээр үндэслэж энэ судалгаан дээр үндэслэж за агентлагуудаас ирсэн иргэдийн хүсэлт гаргаж байгаа шийдвэр хууль тогтоомжид одоо нэгсэн байдлаар за иргэдийн одоо эрүүл аюулгүй амьдрах орчинд нөлөөлөх тэднийг одоо бас хамгаалах бидэнд одоо бас тийм орчны ая тухтай байдал хангах ийм л одоо бодлогуудыг нэгтгэсэн одоо шийдвэрүүд болох гэдэг. Хуулийн хүрээнд нь за журам дүрмийн хүрээнд нь за бусад одоо гарсан одоо тогтоомжуудын тушаалуудын хүрээнд сайдын тушаалууд байна, их хурлын хууль тогтоомжууд байна. Дүрм журмын хүрээнд нийцүүлсэн байдлаар одоо бас гардаг. Тэгэхээр судалгаан дээр суурилж гарч байна гэж судалгаан дээр. Тус төв нь алсын хараа 2050 бодлоготой судалгаагаа уйлдуулж байгаа бөгөөд урт хугацааны бодлогын Улаанбаатар хот дагуул хотгийн 9-р бүлэгт хүн төвтэй хот, хүн төвтэй шийдэл төлөвлөлт төв хөгжил хотын сайн засагдал гэсэн дөрвөн үндсэн зорилтыг дэвшүүлсэн байдаг. Эдгээр зорилтын хүрээнд 80 дэд үзүүлэлтээр Улаанбаатар хотоо үнэлээд дэлхийн айлтай харьцуулан жишиж эхний судалгаагаа хийсэн байна. Энэхүү судалгаанд Японы улсын нийслэл Токио хотыг сонгосон бөгөөд тус улстай харьцуулан индексжүүлэх нь зүйтэй гэж бүхэн үздсэн байна. Учир нь Токио хотын хувьд хот байгуулалтын процесс нь яг өнөж байгаан дээр ололт ихтэй мөн алдаач олонтой гэдгээр нь мэрэгжил онцлсан байна. Монгол улс Япон улсын хооронд дипломат харилцаа